Түүэргийн мал эмчнэр байна. Намайг мөнгө хайж гэдэг. Байгаль багтгээ. Хичнээн. Болд хоёр. Та бүхэн хувьд спортын хувьд амжилт ариунтай байсан байв сая. Ариунтай байсан шүү дээ. Манай эмч сагсад медаль авсан. Эмэгтэйч үед. Сатгаар медаль эмэгтэйчүүд байсан. Энэ амьд хэдүүлээ. Зургуулаа. Тэнцэд авах байсан. За тэгээ та бүхэн үйл сэжил өдрөг байх болтугай. Шинжилдээ он сайхан гаргаарай. Шөө эрүүл энхийг хийж өгдөгрээ гэж хүсэв. Баярлалаа ярилцгаа. Баянгар аймгийн Галууцсан Батнасан. Мал эмч. Эрүүл үржих хөтөлбөрийн эзэн. 41 жил ажиллаж байна. Тий. Дан сумандаа л ерөөсөн 41 дэх жилдээ ажиллаад явж байна да. Байлгүй. Одоо тэгэл өөрөө ажиллаж байгаа тэг хамгийн бага бандаа бас малын хэмжээр сургууль төгсгсөн. Тэгээ сумандаа бас компанитай. Тий. Тэгэл мэрэгшил залгаж байгаа. Баярлалаа. За шүүх юм эрүүлэг байж хийж өгдөгрээ гэж хүсэв. Баярлалаа. Сайн байцгаана уу? Орой минь төргий. Сайхан баярлалаа чинь. Баярлалаа. Студент танилцуулахгүй. Би сквадрын ангиас. Би сквадрын ангиас гэсэн мал амч. Ажилтай. Залуу байна. Энэ манай дундын хошоноос гомж байгаа хэмжээнд хэд хичээлдээ оролцож байна. Энэ акны удаа оролцож байгаа шиг баяртай. Манай сквадрын анги ер нь их зохион байгуулалтын ер нь дажиг сайхан оролцсон ер нь. Сайхан оролцсон гэж байна. Ер нь манай сквадрын энэ жил анхныхаа жилээ энэ дундын хошоноос зохион байгуулж байгаа юм оролцож байгаа. Анхных гэхэд бол нэлээд жамалхааргүй амжилт үзүүлэлээ шуудж байгаа. Нэлээд өргөн бүлтгүүдээ ирсэн байна. Одоо цаг ер нь 19 цаг нэлээд төгсөж байгаа. Манай хэр чинь нэлээд жоохон хурдан ирвэ янз. Нэлээ бас төвчл бид чинь өдөөнийг болохоор бас явсаар байгаа тэгэл сайн ирлээ шүү дээ. Энэ дотор бас хэдийн улсад мэрсэр бий. Тий. За тэгээ ямар ч байсан баярлалаа тавгийн сайхан баярлалаа. Амжилт хүсье. За баярын мэнд төргий сайхан баярлах. Сайхан баярлах гэж байна. Баярын мэнд сайн байна уу? Сайн байна уу? Үзэгчдэд манай өөрсдөө хэлцүүлэх. За. Нийслэлийн магам өдөргийн Зүргийн алтан бэлчээр компани захирлын хамгаалал. Нийслэлийн тэгш тавын эрдэнэ компани. Мөнгө эрдэнэ гэж. Дундын хошууны өчигдөр спортын арга хэмжээнд нь танайх нь хэр ариун амжилт орлоо. Их сайхан амжилт орлоо. Манай нийслэлийн одоо спорт тэр наадамд оролцсон. Бид нэр одоо цом авсан. Тий. 2 алтан медаль, 1 мөнгө медаль, 1 хөрөл медальтайгаар одоо 4 төрөлтөд цом авлаа. Сайхан арга хэмжээ маань сайхан амжилтсан. Өнөөдөр одоо шинжлэхийн баярыг бүтээж баярлах гэж. Манай сонд жилээр ирэх тусан манай эмчтэй маань ажил хөдөлмөрөөр улам өндөр тэмцтэй байгаа. Тийм ч учраас та бүхэн ч гэсэн бас хамгийн сайн амжилт төлөвлөе гэсэн. За баярлалаа та бүхэнд ч баяр. Хан Америк танилж хат
халуун сайхан сэтгэлээр хамтдаа оролцож байгаа хэм бүхэнд цагийн зөв өргөн иргэсээр цасан өгтөн дагуулан цааван хөдөлсөн өвлийн өвгөн айсвэ гэдгийг мэддэг тэр өндөр их баяр висгэлэн тав хүндэн дуулгах шинэ оны шинжидийн халуун мэдрэмжийг өргөн дэвшүүлж байна. Өдрөөс өдөр дулам өнгөж инжих инэл үзэхэнтэй сайхан бүсгүйчүүд улам хөдөлж ирэх хэрсүү ухааны далай болсон энэ л олон сайхан залуучуудын хүчээр бид бүхэн жилээсчээд ирэх цаг мөчид томд бид бүхэн улам бүр хүчирхэгжин жавхаж бидний үйл ажил улам өөдрөг байх болно. Жохон дан тавидны нэгцэн халуун сайхан сэтгэлийн тэрл гайхамшигтай сайхан амар ташилтоо тавидны цогцол зогбоо бүхнийг илтгэн харуулах болно. Тавны дахин халуун сайхан амартай. Ингээд өнөөдрийн Монголын нэгдсэн хувийн мандатуудын дундын хурцны эргэм цэгтэгтаны тавд маань хамтдаа хөрм баярлаж байгаа сэтгэлийн дэвсэн хүрэлцэн ирсэн одоо үчтийн гид бам дундх энэ шинжлэлийн яцал хүндэтгэлийн ажиллагааг нэрвэх хэмээгээд аавын манай дундын хурцны тэргүүлэгч өдөр төрөлтийн гишүүн Батэрэг таны таадхан хатан сайхан алгад ажлын дунд хүндэтгэлтэйгээр өрөмжлж байгааг хүлээмээ. 지금 쇼는 있으면서 자 이제 니지 비전 130 안촌이지 니키지 chẳng 이거 유니 당연히 안촌이지 니트니도 참고하지 그래서 요즘 대구에서 뽑고 쇼 때 뭐가 알테이스 한 작업 좀 유니 갈때 봤어 많이 보냐 mana 안 현재 호드트 스포츠 안 현재 와서 신진진 нэг үчи хад өнгөж байгаа энэ хүлцээс Ахмад Балимж за хүний дараа мөн миний үеийн залуучуудтай бас хүлцээс дахин баярлалаа. Өнөөгийн арга хэмжээ албаасаа нэгний мэдээлэл 2016 онд та бүхэн бас ажлын амжилттай ухтаараа 2015 оны бас амжилттай ухтсан багш би итгэлтэй тэгээд бүх хүмүүс бие биендээ шинэ оны мэд хүргэнэ. За шинэ оноо ухтаад цөмөр шинэ он хамт 나는 또 단수 байгаа. 그니까 자판 이때 цөмөр нэг зэрэг 본도나 шинэ оноо ухтаа баярлалаа. Энэ ерөн сайхан шоудгаа манай ширээдүүд бүгдээ цуглаа самбасаа. 신혼이 신지리 하동메리민디 다운다운 대긴 어떤 어른을 드셔줘요. 양등의 터이름의 아름답고요. 사스프리칸 마대인치를 향 돈다스
хамгийн шилдэгүүдийг өргөнжлөн амтаршуулдаг ийм очиртай.
자, 다 군대 직선 계다다. 오늘들은 배동대 그리고 허이러나 내가나 우때 내가나 우때 허이러나 더컴자기들 한다당 하던 새끼들 어떤 우치는 저도 저들이 허로이라 된 길자만 그래서 이 세상 이럴 때 배도기 좀 못하기 좋죠가 인생 메리트리 이쯤스네리 어떤 세상 한다 한다고 이쯤스 메리트리는 막한 군디티 좋이 대딘대 자가도 조금 당연히 악시 허도 민간 디미트리 수르르시 저들이 하는 제도 인생은 실패된 것은 내고를 붙인 생기죠 하는 내 말인지 버스니 내가 허를 이길 때 이거 조금 가볼까 있으면 되고 가트라가트라 있으면 미리 세상 말인지 근데 세상 아직 메리트리 나비하는 게 좋다 조가 다들 버스니 아직 메리트리 나비하기 이제 헬스네스 버스니 세상 메리트 인생은 오늘들이 매일 징글징 저분들 이크니 혼란 독도는 그 준수 좋아요. 얘는 이크니 혼란 독도 붙일 때면 다 흰 것도 하다 있지 흰 혼란다 소주고 흰 독도 하나 시리도 더 소수 시리도 더는다 예를 들어가 흰 것은 딥직 막을 때흰것 뜯은 적 한번 가면서 때 누른데 갈 때 누른데 적대 내게 시리도 가다가 성근어 인도 딱 성도 좀 봐요. 자, 이렇게 다른 성격당 소득을 시작해 그러면 이게 묻히려다고 그 특징 핵심 주스 야마르냐 소득 배가 공 단에 실이되고 대군 실인이 따라 해줘든 이렇게 단에 실인 느끼 10대 군바이들이 실인이 따라 해줘든 이렇게 단에 실인 느끼 10대 군바이도 누치고 다 같은 군바이들이 실인이 따라 해줘든 이렇게 단에 실인 에린 바다치 대부수고 소주가 되는 시린이 따라 해줘든 해외 타는 시린 단대 대군 소주 시린이 따라 해줘든 바이도 답거리 대군 소주 시린이 따라 해줘든 이때는 바이도 영어치면서 시린이 따라 해고 자나서 더 들어가 이게 아까 차도 쓴 시린이 들어나 아까 다시 다른 데를 쏟아서 보세요. 제 시린이 들어갔어 야마르가 거의 차례적 다른 데 벗어 지려야 되네 뭐 다른 데 쏘고 싶었어 그래 아이도 테라 악신 시래 생각한다 타네 시래 너 뛰실 거의 있다라 상태다라 야마르가 있다라 혼다 타네다라 이 집에 거의 사고랑 그사 합성다라 좋아 상태에 다른 거 좋아 허이고는 사고를 되게 답쓴다는 건가 또 다른 데 보시 다른 데는 이게 괜찮지 우리 복지 좋아 다른 데는 웃긴다고 탱그링 다른 데는 웃기 같이 있다고 탱그링 잘돼 다른 데는 시린대로 실대 사건으로 니 가르쳐 시린대 구실등 기술대 오르통닥다 야 실도 웃음 봐요 다른 데 따라 시린대 한 노르도 제르스네 터를 charkat 시린대 기술대 야른 상들은 홍각다가 똑똑선 봐요 다른 데는 우군도 하고 게 시래를 활주 어린 일고 군직이
байхгүй. Дарга нарын зөвшөөрлгүйгээр морь харах нэрээр өөр ширээгээр хилжүүлж хийгээд явахгүй гэдгийг анхаарна. Хэрвээ даргын үгэнд авахгүй хүн байвал тэр хүний нэрийг бичиж хөтлөгчдөг нь хөтлөгч өнөөдөр Монголын нэгдсэн хувийн малын эмнэлгүүдийн дундын хошууны нэрвжиж шинжилгээ шийтгэлээр тайзан дээр гаргаж байгаа шийтгэн. Шийтгэл стратеги юу тайж хөгжүүлээрээ байх болно. Дарга нар өөрсдөө ажлыг хийж чадахгүй ширээгээр өргөдлийн бичиг хөтлөгчдөг нь даргыг муу идэл шийдэг. Ингээд дарга нарын ихний ажил яг уу гэхээр ширээгээр босоо хундагаан барай. За манай дундын хошоо малын инженер мандтгой гэсэн өрөөлөг хэлээд хундагтаа тогтоо. Ингээд бүгдээ анхаар бослоо. Монгол Улсын урлагийн гавьяа сэтгэлдэн цэвэр аргагийн хөгжим Монголын төгсдийн чиглэл сэтгүүлч Жээл хамгаагийн шилгээ малын эмч нэртэй бид бүхэн өөрсдийн цоо шин сүд дуутай болсон юм аа. Яг энэ цаг мөчийг тохиолдуулаад нийт мэргэжлэгтэй малын эмчнэртэй энэ орон мэндийг хүргээд за та бүхэндээ би яг одоо энэ мөчид зориулаад яруу нарч Жээл хамгаа гэдэг хүн байна тэр босоорой. За тэгээ эмчийн бүх одоо мэргэжлийн дуунууд бол маш олон сайхан дуунуудтай байдаг. Тэгээд малын эмчийн тухай дуу ердөө миний мэдхээр 2 дуу байдгийг. Тэр дуунууд маань нэлээд мэргэжлийн хүнд хөвгтэй. Тэгээ бас дандаа аялаад яваад байж бас болдгоо нэг тийм айхтар хүнд хөвгтэй, хүнд мэргэжлийн хөвгтэй, хүнд аялгаутай ч юм уу тийм дуунууд байдаг гэсэн юм аа. Тэгээд би болохоор зэрэг 82 онд төгссөн малын эмч. Одоо 33 жил ажиллаж байгаа. Тэгээ би бас өөрийнхөө мэргэжлийг залгамжлуулаад охин хүү хоёроо малын эмч болгосон. Тэгээ миний нөхөр манай хүүхдүүд бүр гэр бүлээрээ энэ мэргэжлийн энэ ажлыг хийсээр 33 жил болсон. Тэгээд адаг сүүлд нь ажлаа хийгээд дахиж явахдаа аялаад дахиж явах тийм өнхөө аятай, өнхөө мөхтэй, зөөлөн мөхтэй ийм дуутай болсон гэж бодоод би одоо тэр хүнээс хүнд шүлэг бичиж өгөөч гэж хүсэл тавьсан. Тэгээ энэ хүн бол надад шүлэг бичиж өгсөн. Дараа нь аятай болох болоод хинээр аяд зохиолдоо гэж бодож байтал урлагийн гавьяа сэтгэлтэн цэвэн аравдан одоо тэр нөхөр тэр лавсрынгийн нутгийн хүн тэгээ бид хоёр яриад тэгээд тэр хүн бас аяд бичиж өгсөн. За ингээд дараа нь дуулууд хүн олох болсон. Дуулууд хүн ба хэн блээгээд эр хүнийг дуулдаг Батуудаар дуулууд ягээд би бас санд оролцсон. Тэгэн гэсрэг Батууд дуулсан. Тэгээ өнөөдөр энэ дээр Батууд ирж дуулаад та нарт маань энэ дууг гардууж өгсөй байсан. Тэгтэл Батууд Захуу аймагт ажиллаар яваад ирж амждаггүй. Тэгээ одоо CD-н дээр бичүүлсэн дууг тавьж та нартаа өдгийн дүннэ. Тэгээд нөгөө за тэгээд би дуугаан наавтай юутэйгэн жазлаад одоо дундын хошоондоо дурсал болгон үлдээхээр бэлдэж ирсэн юм аа. За Монгол Улсын урлагийн гавьяа сэтгэлдэн цэвэр аравдангийн хөгжим тавгагийн шүлэг малын эмч дууны ихийг бүлээн амнуу хэмээн тэргүүлэгч Батрэдөө таныг хүрж байна. За манай тэргүүлэгчид ерөөсөө бүгдээр гараад байна. Бид бүхэн энэ өдрөөс эхлээд энэ цаг мөчөөс эхлээд ихшиглэг өөрсдөө гэсэн ийм сайхан сүлдүүд болсон. За бүгдээрээ таахны алга ташин тавгаан орон медалын югаан хайртай сая гэж хэлж байна. За ингээд бүгдээрээ хамтдаа дуугаа сонсъё. Монгол Улсын сэтгэлдэн мэргэжилтэн дуучин Батууд
За тэгээ бүгдээрээ сууцгаагаад байна. Тэгээ судлаасаа босоо бүжгийн талбай дээр гаргаад хамтдаа бүжгийн цэнгээ найрсаг ээлдэг бүгдийдээ энэ бол их шиг сайхан дуу хоор бүжиг наадгаа байдаг. Дуу одоо өнөөдөр туршид явна та бүгдээ сайхан сэтгэлд хоногчдод өөрөөр босоод ирэхэд аманд байж байгаа аялагт тэтгэн сайхан явуулж байна. За энэ одоо хааны хамтаа дууны сонсогчдод нэг сайхан хамтлаг миний сайхан модын инженер зөвлөж журам бүтээхийн экшин акиу модод эцэг хөргөлцсөн юм байна. Энэ одон сайхан уран бүтээлийн үргэлж дандаа өдөрчдийн дунд хийж болж байдаг. Шилдгийн шилдгээр тооцогдож байдаг тэр сайхан хамтлаг. За сайн байна уу? Энэ оны анхны шинжилтээр ирж байгаа маш баяртай байна. Тэгээд сонирхолтой онцлог бол энэ физик техниктэй байгаа. Ирж байгаа онцлог та бүхний удаасаа дамжуулт бүтээлээр дөрвөн сайхан онцлог байгаа болтгоо. Бүгд наасаа төсөө. За шинжилгээний төргий. За тэгээд та бүхэндээ зориулаад энд хөлс ирсэн сайхан эмгтээчүүдтэй сайхан бүсгүйчүүдтэй зориулаад нэг дуу баярыг ичиг гомдох учиргүй. Та бүхэндээ зориулъя. Нэг хол. За баярыг амтааш. Асаа дамжуулт төсөө.
өнөөдрөөс дахин газар сайн хүсье. Тэгээд сайн эмэгтэйчүүдээ ээжнэрээ магтан улсын чуудаас ирчүүдийг бас гэж бодлохгүй. Бүх сайхан аамтаа зориулъя. 38-та аа. За 38-та байна уу? За. Бүжиглээ үржээ. За манай бүжиглүүчүүдээр ирчүүдээ авах бүжиглээ. Цагаан бүжиглээ. За даваач өндөр атта.
гэгэн сайхан ерөөл дөрөв амьдрах юм байл гэдэг болсон өнөөдрийн арга хэмжээний дараагийн хутгийг бариулсан дараагаар. Би мангар нэг л хатуу хөтлөгч шүү уучлаарай дараагаар. За тааллахаа гэрлийг сайхан аргун дүүрэн сайхан өгч байна. Альва шинжил хөтгөл ёслын зингүүн тэр сайхан санад зэрэгхэн дуулал болсон гайхамшигтай сайхан дурсам сэргээсэн их шиг дуугав. Басгүй инээдгээр баяр баясгалан басгүй цог жолбоо нэмсэн тэрл уран бүтээлчид урлагийн амаргүйгээр төсөөлхийн аргагүй. Энэ ч учраас одоо таалны юм Монголын хүч урлагийн өнгөт дэмэд бардаашин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Санжаагийн өлзий хөө Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бомбын жолбоо хайрыг өрж байна. Шинэ оны шинэ баярын хатуу мэндийг өргөд дэвшүүлж байна. Ингээд та бүхэндээ бид хоёр бяцхан сюрприз ярихаар хурж ирсэн байгаа. Ингээд бид хоёртой хамтраад сюрприз ярих 3 эрэгтэй хүнийг тайцсаа урьж байна. Гарч иж хамт олонтойгоо сюрприз ярих уу? 3 эрэгтэй хүнийг урьж байна. За тэнцэнээс тэр зураг аваад байгаа залуу гараад ирэхгүй юу? Зураг аваад байгаа юм уу? Зураг аваад байгаагийн хажуудлын залуу. За ингээд хамгийн түрүү зарим гаргаж гарч ирсэн залуудаа халуун гарах ташлаар баяр үгүй. За Садуу гарсан залуу гараад ирнэ. Садуу гарч ирэх хүн байна уу? Сайн дурын үндсэн дээр гарч ирэх. За бас дуудуулах. За өөр гараад ирэх. шууд чигээр гараад ирнэ. За гурван сайхан залуу ингээд зориг зөрөгтэй тайстай гараад ирсэн байж байна. За ямар ч гэсэн сайхан хатуун дөрөв надар тайстай баяр үргээ бүгдээр гэгөө. Тэгэхээр гурван залуудаа шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За хамгийн гол нь юу хийх гэж гарч ирсэн бэ гэхээр та гурван маань ер нь Монголын уран сайхны ямар кино үзэх дуртай. За дүү. Уран сайхны томглог хэмээр. Томглог хэмээр. За энэ нь сайхан. За энэ түүх кино үзсэн доо. Баах гэдэг одоо күндэс санжээ юм уу шийдтэй. За гэмүүдгээ. Цубатар за. За гард магнаа. За гард магнаа дата зэрэг аврагч сайхан царай дуу гаргаж. За ингээд байлаа. За мэдээч энэ сайхан одоо жишээлбэл томглог гэдэг тийм ээ. За одоо ингээд бодж байсан киноныхаа одоо гол дүрээс бодож байгаарай. Яагаад гэвэл өнөөдрийн их төгөнд хорон зөглөрсөн олон сайхан найзтайгаа тэр киноныхаа хэсгээс тоглож үзүүлэх юм байгаа шүү. За ёо. За тэгээ хамгийн сайхан онцгой сайхан тоглолтын бүгдээрээ сайхан дэжгсэн хатуун дүүрэн алдар тайслаар бас баяр хүргэсэн гэж байгаа. За мэдээч энэ юу ихтэй зэрэг Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хөтөлбөрийн гавьяаны удаангийн одон жижигчин Санжаагийн өлзөөгөө бид Монголын уран сайхны би чамд хайртай гэдэг киноны баяраа өрлөө хоёрын анги дотор ярьдаг нэгэн хэсгийг бид тоглож үзүүлэн за гурван залуу маань одоогоор баярын дүр тоглож хэрэгтэй байгаамаа. За ингээд та гурван маань яг энэ баярын дүрийг сайн анзаараарай заяа. Тэгээд бас өрлөгийн дүрийг хиймээр санагдвал бас харж байна тийм ээ. За гэхүү. За сайн гарч манай гурван баяраа намайг сайн харж өлзөр хараад төгсөд тэр гурван намайг хараад баяраа өрлөө баяраа өрлөө баяраа баяраа би чамд хайртай би ч гэсэн чамд хайртай баяраа чи тэр хамттай исэн тэр өдөш би хүүхэд болсон байлээ юу тэгээд хоёрын хүүхдээ харахаар эрэгтэй ч исэн эмэгтэй ч исэн золбоо гэж нэрлэдэг хөө чи юу яриад байгаа юм бэ? Чи наадхын гадар сүүдэр шиг багж явдаг дэлгэртэй очив. Тэгвэл өөр хүн шүү. Өөр хүн. Баяртай. Баяраа. Чамд. Яваад моото ойштой. Сайн гайхамшигтай эсгийг одоо хийх болно. Амархан багац. Нэг амархан бага. За ингээд. За манай хамгийн хөөж шавьхан баяраа. За ахач тавьж. За хувцас өмсч идрийг нь баярыг авсан. За ахыг ирэхээр ихтэй да тэр цаана яваад байна. За яг хүрээ дээр нэз тийм ээ. За эхлэх үү. За анхдугаар баяраа гөргөн. Ямар хөргөн жижиг шавьхан баяраа вэ? Шага хаянгот морь ууцсан юм шиг цаахан ирэн штий. За баярлалаа. Баяраа. Авис туси бүгдээ. Баяраа. Үгүй. Баяраа. Үгүй. Ямар хөргөн баяраа вэ чи? Нүдэрээ энэс баяраа. Үгүй. Баяраа. Үгүй. Баяраа. Би ч хайртай. Би ч гэсэн чамд хайртай. Хөө
байна гэж байна. Дор тариуч чи тэр хамттай байсан тэр үдш би хүүхд таасан байдаг шүү дээ. Тэгээд хоёул хүүхд таасан. Тэгсэн ямар хэрүүлч юм. Юу хүүхд таасан бид дэмэд огсоод байгаа юм. Чи тэр хамттай байсан тэр үдш би хүүхд таасан байдаг. Тэгээд хоёул хүүхд таахад эрэгтэй ч байсан. Эмэгтэй ч байсан цолбоо гэж нэрлэдэг хөө. Чи тэр цүдэр шиг байгаа гэдэг баяраад байна. Чамдоо. Тэгээд одоо чи бас эргэн байж чи бас одоо эмэгтэй хүний жимсэн болгочоод ингэж могоо 100 хийж болохгүй дээ. Энэгээ. Өөр үгүй шүү. Ямар үгүй. Яа. Оо за. Тачид динесэр хаяа явдаг цаатаа энэ гэж. Бас нэг хөлтэй хоргодохгүй яваад байна шүү дээ. За юм байна. Нэгдүгээр байна. Хиппидэн нэр бас байна. Одоо юм сайхан баяр. За хоёрдугаар баяр. За энэ бол яста хат үзэж халуучуудад болоосон баяр. За хоёрдугаар баяр. Хоёрдугаар баяр. Найшаарнаа микрофон авна. За баяр амжилт хүсье. Сайхан хат үзэж халуучуудад болоосон өхөөс устдаг үдсэн баяр. За ийшээ зогсож байгаа. За сайхан ууж явах гэдэг. За баяр. Мартаад байна. Би ч балгаад байна. Айхуу. Баяра. Хоёр яри хаашаа яваад байна. Баяра. Үдээс ч танихаа байсан. Хүн жирэмсэн бодож танихаа байж байгаа даа. Баяра. Хоньны махуугийг нөө. Оо хоньны махуу очваа. Хоньны махууг чи надад байж байгаа. Баяра. Тэр хамтдаас тэр үдэж би хүүхдээс байдаг. Тэгээд хоёул хүүхдээ харахаар эрэгтэй ч гэсэн, эмэгтэй ч гэсэн золбоо гэж нэрлэдэг хөө. За том байстэй би. Мартчихсан байх. Оо яса орж харсан байлээ юм чи. Чи тэр хамттай байсан тэр үдэж би хүүхдээс байлээ. Тэгээд хоёул хүүхдээ харахаар золбоо гэж нэрлэчихөө. Нилийн үнэ. Төччих юм. Тэхөө хоёул тэр нэрлэхөө. Тэ одоо цухтаа штэ. Хорондоо зогсоод байх юм. Цааш цухтаа чи. Яац баяр. Зэттэй баяр. Дүүж байгаа. Хотлоо би мэдгүй хэдэж ирсэн бодож юм мэдгүй. Мэдгүй миний санаа байхгүй гэдэг. Зэттэй баяр тийм ээ. За баярлалаа. За. Ээдтэй сайхан. Дадаа зэрэг шиг баяр. За сайхан баяр. Баяр. Үлээ. Оо сайхан. Насаараа баяр хийцүү шиг. Баяр. Үлээ. Оо Баяр. Үлээ. Сайхан. Баяр. Би чамд хайртай. Би ч бас чамд хайртай. Яста насаараа сурчтай. Баяр чи тэр хамттай байсан тэр үдш би хүүхдээс байлээ. Юу? Харин тэгээ хоёул хүүхдээ харахаар эрэгтэй ч байсан, эмэгтэй ч байсан золбоо гэж нэрлэдэг хөө. Чи тэр үргэлж дагаа явдаг дэлгэртэй л. Өөрөө юу яагаад байж болтгүй? Тэгээд яах гэдэг өөрөө тэгээ. Наа чи хүн жирэмсэн боцоо түнтэй өөрөө юм шүү. ямар хөө юм? Би явлаа. Өдөртөө хүн жирэмсэн бодож ямар баяртай тогтооч юм. Хүн жирэмсэн бодож ийм баяр жахтантай тогтоодаг хүнийг анхудаа хардаа. За гайхалтай байна. Чамаатаа. За баяртай. За манай гурван баяр. Баярлалаа. За ингээд гурван баяраа маань гурван өөр ингэсэн өөр цацлагтай халахын сайн гурван баяраа байлаа. Ингээд нэг нь бол их хөв цоглог баяраа, энэ бол орж гарсан баяраа, энэ сурцтай баяраа гэдэг тус-тустай баяраа байлаа. За ингээд ямар ч хэсэг амжилттай болсон гурван баяраа хадам газар төчтөр медаль өгсөн. Баярлалаа. За тэгээд ямар ч байсан бас нэг баярыг төрүүлүүлсэн дээр байгаа тийм ээ. За манай энэ хөөхөн шагаа шиг баярыг өгсөн шүүгчтэй үндгээ нэг сонсын нэг алдар тустай. Сүүл болдог юм хөөхөн чинь. За манай зэттэй баярыг өгсөн шүүгчтэй үндгээ. Анда цагтсээр бодоод хөөхнүүд дургу. За манай гомдор баяр дадаа зэрэг авахтагсан шүүгчтэй. За бас гоё орон хийшин чанартай авахтай шүү. За ямар ч юм зөвөр миний бодлоор бол жижиг шавьдхан баяр яваад ирнэ. Сайхан амжилттай сайхан өөргөө гүйцэтгэсэн гэж бодож байна. Тодхоо. Очоо банаа. Баярлалаа. За гурван баярлалаа. Шинэ би түргий баярлалаа. Сайн сайхан бүтгэж ирэж байна. За ингээд их юм
өгөх тухай та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүгдийг хэлсэн ярьж байна. За баярлалаа. Монголын шилдэг дөрвөн ажилтан жүжигчин Өчиг хөө шилдэг дөрвөн ажилтан жүжигчин зовлот нартай бүгдээрээ дахиад алан сайхан алгад ажиллаар өрн бүтээлээ. За тэгээ бид бүхэн чинь өнөөдрийн энэ хөөр баяр зингэлийнхэн хамгийн анхны шинэ жилийн вайс бүжгэн бүжгөө адраа дэшүүл шинэний дарга өгд ороод ингэ яваад байгаа юм шиг. Ингээд таавны шинэ оны шинэ жилийн вайс бүжгэнд хамтдаа бүжин зэргийг өрн зарж байна. Дахин шинэ оны гайхалтай сайхан гэгэн мэндийг таавдан өргөн дэвшүүлж байна. Шинэ жилийн вайс Малын би мэрэгжилтнүү та бүхэндээ шинэ оны шинэ жилийн халуун сайхан баярыг хүсч эрүүлийн кац жаргал сайн сайхан бүгдийг хүсээрээ гэсэн байна. Тэгээд уучлаарай одоогоор их хурлын ажлын хэсэг дэд хуралдаантай байгаа учраас миний сэтгэл наанчид би юу дэд байгаад байна шүү уучлаарай гэсэн байна. Тэгээд сайхан баярлалаа гэсэн мэдлэгийг эрүүлсэн байна. Та халуун сайхан алгад ажлыг хамтаа өргөн барья. За тэгээд ажил шинэ жилийн хүн болгоны хүүхэд болгоны хөөр баяран болж хүлээдэг хүсэн хүлээдэг нэг хэм хүндтэй хүн. Тэмбэлээ? Бүгдээрээ чангалээ. Айгуу гарч ирэхгүй байж магадгүй шүү. Нээ! Хоёрын бүрва! Хүндтэй сайхан өвлийн өгнө цасан өгтөн дагуулсаар үргэлжлэн иржээ. Сайхан баярлцгааж байна. Өвлийн өвн аавн үлтэй тэнгэрийн доогоор үзүүртэй модны дээгүүр цан хүрг савсан цасгаамуудын оройгоос цан чарга цагаан оройн хөдөлж цасан доо огтон дагуулсаар царын газрыг өдрөөр давчиж өдрийн газрыг цагаар давчиж хүүхэд багчууд тааныгаан сансаар хөрөлцөн ирлээ. Ууц газрыг энд болцож өгдөх хоноо хамтан зодохоор хөрөлцөн ирлээ хүүхэд багчууд мань. Ингээ та бүхэндээ өдрөн одож буй 2015 он өгтөн зодгож буй шинэ он 2016 оны ажил амжилтаар дүүрэн хүүхдийн өрөөдийг дэвшүүлж шинэ оны шинэ жилийн гатгтай халуун мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж өвгөн буурлаа мэдчиж байна. Шинэ жилийн баярын энэ сайхан үеийн сүд ногоо модгүйгээ чэнэг зүүлдгүйгээр бүжиг наадамгүйгээр төсөөлөх хэмж аргагүй гэлээ. Миний хүүхдүүд баярлцгаа инээцгээ жаргацгаа та бүхэнд энэ хорвоогийн хамаг сайн сайхан бүгдийг хүсэн өрөөж мэдчилье. Ингээд өвлийн аавн бас хоёр цасангаа хоёр хөөрхөн охиноо дагуулж ирсэн. Миний хоёр хөөрхөн охин энд хорон зогсож шинэ жилийн баярыг тэмдэглэж байгаа эрхэм хүндэт хүүхдүүд та бүхэндээ бас нэгэн сайн айдууныхаа цэнгүүнийг өргөн барих гэж байна. Хөдөөн авцгаана уу. За миний хоёр хөө сайхан нээжсэн хадуун алгадтай баяр хөргий шүү. Яасан чимээ боодтой. Чак. За одоо бодох юм яа дуудыг нэ. За
мадын инженер училсан юм аа гэдэг энэ зэрэг бэлэг ирэлтэй юм болох нь өвлөө үгэн маань ингээд өн хотын замдаа мордох цаг болжээ. За баярлалаа хүүхдүүдээ та бүхэн энэхүү сайхан шинжлэлийн зэнгүүндээ бүрэлдсэн ирсэндээ баярлалаа. Мэдээж өдийн өвгөн авна орох газар болон очих газар хол учраас хүүхдүүд та бүхэндээ гарч байгаа шинэ ондоо амжилтын дэд бүхнийг хүссэн өрөөж эрүүдэг саруул сайхан байгаарай. Миний хүүхдүүд гэдэг өрөө дэвшүүлээд алсын самдан мордый доо хүүхдүүд маань сайхан баярлаагаарай. Сайхан гинэцгээрээ сайхан бүжгэлцгээрээ сайхан дууцгаагаарай. Миний хүүхдүүд баярлалаа хүүхдүүд баярлалаа.
хамгийн өсөж бүтээн өдөр 11-р сарын 30-ны өдөр хамтдаа хамгийн гэрчлэгээ хамгийн олон төрөлтэй зүйлийн дурдан хамтдаа мөн давхар оны шилжүүлэх тодорхойлж хоёр оноо өгдөж үдиж харагдсан юм байна. Тэгвэл Монголын нэгэн хоёр модельчүүдийн дундын хашаас Грандвет ард 2015 хөтөлбөрийн заны шилжүүлэх тодорхойлсон таавуудын дуудаж байгаа таатаа. Хөтөлбөрийн заны хамгийн орон хэсэг харин таавуудын маань хөтөлбөр дүүр алдаршилтын хамтагтай сонсгоё. Грандвет ард 2015-ийн эзэн Гандас компани захирал Олон ихэнх Тама Эцэсэгчдийн сэрэг хөтөлбөрийн ийхүү садваран хэрэгүүлж садврын шилдэгээр дотор Грандвет ард 2015-ийн эзэн тодорхой байна. Тааны хүндэтгэл талбарын алгадын шилдэг хамтдаа таалагдсан. Грандвет ард 2015-ийн эзний шагналыг гартуулсан хэмээн Монголын нэгэн хувийн модельчүүдийн дундын хоршооны тэргүүлэгч Баян Батэрийн таныг Грандвет ард 2015-ийн эзний шагналыг гартуулахыг урьж байна. Гандас компани захирал Мадыг Тама Өргөмжлийг уншиж танилцуулъя. Грандвет ард 2015 гэрчилгээ Тама Монголын модын чигээр баярыг төгөлдүүлэн модын салбарт ажиллаулсараа тэргүүлсэн таныг шилдэг Грандветээр шалгарсныг баталж цом гэрчилгээ болгов. Засгийн газрын хэрэгжүүлэх цагаатыг модын хөгжүүлэхийн газар өөрчлөлтийн газар дарга гадуудар Монголын нэгэн хувийн модын дундын хоршоодын даргын батар дэмжих засгийн газрын хэрэгжүүлэх цагаатыг модын өөрчлөлтийн газар мөн санаачлагч Монголын нэгэн хувийн модын дундын хоршоо гэсэн байна. Энэ орон хүний Грандвет шагналаа. За хамгийн ихэнд Монгол интернет байгууллагын Америк засал болж бидний сайн мэддэг Жералд гэж байгаа. За энэ үе яагаад тодорхойлсон бэ гэвэл 2004 оноос хойш хувийн модын индустри бас их хэмжээний тусламж сургалт буюу аюун бидний хэлдэг аюуны үн оролтын маш их хэсэг байгаа. Тийм учраас бид нийт модын хэмжээний донд судалгаа явуулсан үндсэндээ тодруулсан зүйл байгаа. Нэгт нь хоёрт нь модын сэтгүүлийн редактор Жэ Батаа шиг хүн болгож байгаа. За яагаад Батаа шиг шалгуулсан бэ гэвэл 1993 оноос хойш модын сэтгүүлийн өнөөдөр гаргаж байгаа хүн учраас модын хэмжээ оюунд маш их хэмжээний мэдээлэл түгээж байгаа утгаар нь олгосон юм шүү. Яагаад гэвэл энэ хүн гурван хүний өмнө нь шанаж байгаа учраас бид албан ёсоор энэ жилээсээ энэ шагналуудыг ингэж явуулж байгаа шүү. За манай тамаа ямар учраас шагнал авчвал бас алын хэмжээ гайхаж магадгүй. За хэдийн модын хэмж тамаа болохоор энэ жил 3 шатны шүүхтэй бидний хамгийн том проблем бол нөөцийн асуудлыг модын хэмжээнд шийдэж өгсөн. Өөрөөр хэлбэл вакцины төлбөрийг нөөцгүй бол анхны хийсэн бол тамаа гэж байгаа. Өнөөдөр бидний нөөцийн асуудлыг шийдэж яваад байсан.
Татууны газар очоод нөөцд унаа нөгөө вакцины 5 төгрөгнөөс нь татуу төлөөсөн бол эх жилээс энэ асуудал нэг тийшээ болж байгаа утгаар нь хамаа өчиг цааш нь алхам хийсэнд дахиж баярлалаа. Хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Та бүхэн сайхан үг үзэж байна уу? Баярын мэнд хүргэе. За баярлалаа. За мэдээж удирч байгаа ажлын амжилт ардан байсан байх. Энэ талаар та бүхэн сэтгэл явуулна. За өнгөрч байсан он маань ажлын амжилт ариун байлаа. Энэ оныхоо эцсээр ч гэсэн одоо бид нар спортынхаа баг наадам хийгээд баяртай байна. Олон аймгаас олон тамирчид ирлээ. Сайхан тэмцээнүүд явлаа. Хүмүүс мөн их цогж явах хатаа байлаа. Оныгоо төгсөлийг сайхан мэдэж байна гэж бодож байна шүү дээ. Хаанаас ирсэн? Голтой аймгаас. Оо, алс хол баруун хязгаараас. 1050 км-аас бид нар овоо холуулаа ирсэн. Аймгийн минь эмчин нарыг сайхан тоглолоо. Манай аймаг 4 медаль авлаа. Ингээд аймгийнхаа хэмжээнд одоо аймагуудаас бол төрүүлсэн Улаанбаатарын дараа орсон. За. Агаараа. Тийм амжилттай явна. Цог ирсэн эмчин нар хаа вэ? За та бүхэн ч гэсэн сэтгэлийг авъя шүү. Энэ цагаан дурсгалын зураг авах зүгээрээ. Тэгээд та бүхэнд энэ сайхан их танким хүлээж байгаа. Эсвэл хүндэтгэлийн танким байна хүлээж байгаа. Баярлалаа. За манай хоёр бүсгүй. Нууцхан юу шивэн зогсон юм бэ? Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Ханаас ирсэн блэ? Дарамт аймаг. Наран урах нутгаас. За ажлын амжилт ардан байсан уу? Ажлын амжилт ардан байсан. Бид орнотоос 10 хүлээ ирсэн. Тэгээд жил болгон зөвхөн байгууллагын энэ тэмцээнд энэ жил бас амжилттай ордог хүрэл медальтай ажлын өндөр амжилттай. Миний асуусан дандаа медальтай болсоор байгаа юм байна. Малинч. Ажлаар мэргэжлэр ажиллаад байгаа юм уу? Хэр болж? 6 жил болж байна. 15 жил. За амжилт хүсье. Сайхан баярлалаа. За. За танд баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. Баярын өнөр олон хоног болж байгаа шүү дээ шүү дээ янз. Спортын арга хэмжээ дуусаад одоо тэгээ шинэ жилийн арга хэмжээнд ирж байна. Би Өмнөгөө аймагаас оролцож байгаа. За урд хязгаараас. Ер нь баг их олон аймагаас ирсэн байж дээ. 14 аймагаас ирсэн. 200 гаруй тамирч оролцсон. Өөр яг энэ мэрэгжил юм уу? Тий би модын хэмжээ 88 онд үдээжхэн дэсрүүдийн мод эмнэлгийн төгссөн. Одоо тэр үеийн мал эмнэлэг анхаахын одоо тэр шинжилгээ ухаан өнөөгийнх бол одоо бас харьцуулшгүй байдаг бах та улам илүү их технологи хөгжсөн улам нарийн болж байгаа шүү дээ тий. Бид чинь тэр 87-8 он үед чинь дандаа бүх хичээл Орос лекстэй явдаг байсан. Тий одоо бол тэгээд дандаа англи бүр дээр дэвшилттэй болоод байна шүү дээ. Тий. Таны өр хүүхдүүдээс одоо ахын дүүс удам төрлөөс бол таны мэрэгжлийг өвлөх янз байна уу? Одоохондоо байхгүй байна. Хойш байхасаа тий. Харин тий. Манай нөхөр бас модын их юм хүн байгаа. Өмнө аймаг өдөө аж ахуйн газрын модын биелцийн дараа мөнгөчлөө гэж хүн байгаа. Тэгээ миний тайлан гарна гэ буцаа авчихлаа өчигдөр. Тий. За гэр бүлэрээ модын хэмжнэр. Таныг бүр гэр бүлийн баяр байх юм шиг. Тий, гэр бүлийн баяр. За баярлалаа. Та сайхан баярлалаа. За баярлалаа. За это манай ханаас яваарэ. За сайн байцгаана уу? Сайн үжирлээ. За спорт амжилт арим нөө өндөр. Өндөр. Энэ жил баг тамирчдын бэлтгэл бүрдэл бас жоохон таархан. Гэтэ бас боломжийн өөрсдийн чадах хэрэгээр чадан ядан оролцоо. Тэгээд орцсон 0-аагүй нэг ажилтаа. Тийм амжилт. Бүгд нэг юм байсан. Тий, арангаагаас ирсэн.
миний алдар амар байсан. Энэ мэрэгчлэр 5 жил ажиллаж байна. Сэрот энэ жил төгсөөд одоо шинээр ажилладаг. Энэ хагасчлаа 6 сар. Энэ халуун сайхан игнээ туршлагатай ахмад дуудаг хаан цуг хамттай байх ер нь сэтгэл хэр байна. Дөнгөж оюутны ширээнээс очсон юм тийм ээ. Ер нь гоё нөө юм олон юм мэдж харж сурч явж байна. Үнэхээр цааштай олон юм мэдж авах гэж бодож байгаа. Арын сайхан хангаануудгаас ирсэн бас эмчнэр багийн төлөөлөлөд байна. Таны алдар. Сөрөг орлоо гэдэг. Эрдэнэ болгосон малын хэмж содон сөрөг компани захирал. Баг тамирчтай энэ залуучуудаа одоо энэ малын эмчнэрийн одоо нэг өдөр арга хэмжээнд одоо зохион байгуулж ирсэн одоо залуучуудаа ер нь цаашдаа түлхүү татан оруулъя гэж бодож байна. Одоо маш сайхан өрсөлдөөнтэй маш гоё тэмцээн болж байна. Одоо нодлон анхудаа эхний жил тэмцээн зохион байгуулсан. Энэ жил 2 дахь жилээ бол нодлонгоос илүү одоо маш өрсөлдөөнтэй маш олон тамирчин ирсэн байна. Улам залуучсан байна. Их гоё болж байна. Баяртай байна. За миний намайг Болормоо гэдэг 1987 онд хөдөөж хүндэд сургууль төгсөжсэн. Хөдөөж хүндэд сургууль төгсөхдөө босч болоогүй хөнгө атлетикээс хөдөөж хүндэд сургуулиас хөнгө атлетикээс спортын мастер болж исэн. Ер нь бол хөдөөж хүндэд сургууль гэж байхад бол хөдөөж хүндэд сургуулийн нэрийг бол спортод бол нэлээд гаргаж исэн. Одоо манай багш бол Баямүг гэж байгаа. Тэгээд залуу сайхан насанд минь энэ арга хэмжээ болж исэн бол шөөл амжилттай оролцох байх. Тэгээ ер нь 50 гарсан ч гэсэн ер нь бол аймгийнхаа нэрийг гаргах гэж нэлээд явлаа. Теннисэнд нь орлоо. Саксбол болж тоглолоо. Ер нь бол залуу үед байсан бол шөөл манай аймаг илүү л байх байсан байх таа л гэж бодож байна. Гэтэ энэ тэмцээнд ер нь энэ арга хэмжээнд бол анх удаага оролцож байгаа. Тэгээд ер нь залуучуудыг юм төлхөө оролцуулъя, баг бэлтгэлээ сайн хангаж ирж орох ёстой юм гэдгийг гэвэл эндээс л ойлгож мэдэрч авсан. Баярлалаа. Тэгээ өнөө жилийн хэрвээ ялагдал гэж байдаг бол дараа жилийн ялт байх болтугай даа бүндэ. Эрүүлэн сайн сайхныг үсэ. Манай харан гайхан бүгдээрээ зурцлын зураг татуулж. Баярлалаа даа сайхан баярлалаа. Манай дараагийн ороо. Сэтгэлээ хэлсэн ороод байх юм шүү. Энийг шалгуур яваад байна шүү. Юу өмсгөл ярьсан ба. Өмсгөл одоо ярьнаа. За. Хоёртой ярьцгаасаа. За сайн байна уу? Сайн байна уу? Баярын мэдрэгэй. Танд шинэ оны мэдрэгэй. Шинэ оны гарахын үртэд бөөндөө ингэж халуун бүлэрээ цуглалт юм байна шүү дээ. Таны хувьд амжилт хэр? Амжилттай ер нь жил нодлон бас оролцсон. Одоо жил тод ингэж олон эмчнэрийн өдрийг тохиолдуулан манай амршаа гэдэг бүх эмчнэрийнхээ ололт амжилт бүгдийг тэмдэглэх шалгаруулах юм шинжлэхийн арга хэмжээ олон эмчнэрийн өдрийг зохион байгуулдаг. Би ер нь нодлын ирж оролцсон манай Үсгэлээс 10 гаруй эмчнэр оролцсон. Энэ жил болохоор 5-6 эмчнэр ирсэн. Тэгээд манай хончтор тэмцээний аргуудаа оролцсон гэсэн амжилттай оролцсон баха. Би нодлын Үсгэлээс ирсэн. Мэдээ бид нар арга туршлагаас солилцдог, бизнес ярилцдаг. Тэгээд ер нь өөр хүмүүстэй бас оюутан сурж байгаа өөр хүмүүс төр байгаа. Мэдээж хос сурдаг. Тэднэрийгээ бас хамт оролцуулж эмчнэртэйгээ танилцах, одоо харшааныхаа үйл ажиллагааг бас танилцаж цаашдаа юу хийх үү, яаж ажиллах вэ гэдгийг бас тэндээс олж авдаг. Тэгээ сурж байгаа юунда суралцах хугацаанд бас тэрийг хэрэгжүүлж ингээд ээж хаад эмчийн ажлыг залгамжлах энэ юм дээр ер нь нэлээд дарамтлах тийм зорилготой л одоо оролцдог юм. Тэгээ цаашдаа тэгээд ер нь олон нийтийн сургалтууд болон олон нийтийн одоо эмчнээс зохион байгуулж байгаа бүхэл үйл ажиллагаанд ер нь одоо эмчнэр хүүхд ажилладаг тэр маань тэгээ оюутан бас нэг хүүхд тэр маань ингээд гэр бүлэрэл олон нийтийн олон зүтгэж байна. За баярлалаа. Танд танай гэр бүлийнхэн нэрүүлэг хаз чаргал хамгийн сайн сайхан өгдөг үсэ. За баярлалаа. Баян хангамаас дөрвөлд ирсэн. Өчигдрийн тэмцээнд оролцлоо бид нар бас. Баян хангамаас тестний тэмцээнд оролцсон бай. Амжилттай. Төрөсөө аваргасан. За баяр хүргэе. За баярлалаа. Тий. За. Өнөө жилийн арга хэмжээний талаар хэлсэн сэтгэл өндөр байна. Энэ манай
Монголын хэмжээний одоо малын эмнэлгээ дундын гашаа гэж нэрлэгдэж байгаа. Энэ мэд тэгээ олон эмчнэрийг зохион байгуулж, ийм сайхан урлагийн спортын тэмцээн зохион байгуулж маш олон аймаг оролцлоо. Олон тамирчид оролцлоо. Сэтгэл маш өндөр байна. Гоё арга хэмжээнд болж байна. Одоо тэгээ ингээд шинжлэхээ арга хэмжээд оролцох гэж бид нар байж байна. Алдар хэмлээ. Эрдэнэ. Баярлалаа. Таны алдар хэмлээ. Ягмар. Аян грам бүрдсэн юм малын хэмж. За тэгээд 2014 оны өнгөрсөн оны шинжилгээг бодох юм бол 15 оны шинжил бол хөргөн олон баг бүрэлдэхүүнтэй аймагуд оролцлоо ач холбогдол гэж байна. Тэгээд дундын гашааныхаа хамт олондоо болон 5 хүндээ энэ 16 онд ажил хөдөлмөрийн хэмжил өгсөе. Баярлалаа. Таны хувь? Нина. Аян грам баян төрсөн малын хэмжний нэ. Тэгээд сэтгэл хөдлөр байна. Анхдаг оролцож байна. За. Өөрөөсөө анхудаа оролцож. За баярлалаа. Та өөрийгөө хэлцүүлнэ. Сэтгэл хэрэг. Өндөр байна, маш өндөр байна тий. За намайг өдөрчлөн гэдэг би налах дүүргийн сар сураг мал эмнэлгийн захирал малын хэмжин байна тий. Би энэ дундын гашааны удирдах зөвлөлийн гишүүнд ажилладаг. Өнөөдөр нийт малынхаа эмчнэрт энэ баярын өдрийг тохиолдуулаад эрүүл энх аз жаргал сайн сайхан мөнгөний хүсье. Тэгээд манай одоо Монголын хоёрын мал өрнөлтийн нэгдсэн дундын хашаа байгуулагдаад 2 дахь жилийн тэмцээн. Бид нар бол энэ хашаагаараа дамжуулагдаад одоо нийт мал эмнэлэг хоёр мал эмнэлгүүдийн бөгөөд малын инженерүүдийн энэ хашаандон одоо татан оруулах тэгээ ер нь хамтаараа хамгаас хүчтэй гэдэг үрээтэй ажиллаж байгаа. Тэгээд одоо дундын хашааныхаа үйл ажиллагааг бас нийт малынхаа эмчнэрт ойлгуулах, сурчлагаа явуулах, сургалт явуулах, ер нь тэгэл дан юм тэмцээн урлагаар биш тийм ажил зохиох ажлыг бол ерөнхийдөө одоо бас явуулах юм байна. Тэгээд манай дундын хашаа одоогоор бол 130 жинхэнэ гишүүнтэй 200-аад идэвхтэн гишүүнтэй маш том байгууллага болсон байна. 2 жилийн дотор. Энэ бол олзоо шүү. Тэгээд саяын тэмцээнүүдээс харахад бол үнэхээр одоо чадварлаг байна. Бид нар чинь өглөө одоо нар ургахаас эхлүүлээд нар мандах хүртэл ажиллаж явдаг. Тэгээд энэ саксны бөмбөг, болиолын бөмбөг, энэ спорт урлагаар чинь явах үнэндээ цаг завгүй явдаг болсон шүү дээ. Тэгтэл тэр ажлынхаа талбар дээрээс ирээд одоо ингээд тоглож байгаа нь маш өрсөлдөөнтэй бөгөөд маш шалгарлаг, маш гоё байлаа. Стек сайхан байлаа, сэтгэл дүүрэн байна. За тэгээд өнөөдөр энэ баярт оролцож байгаа бөгөөд бидний одоо ажиллаж явж байгаа энэ ирж хүрэлцэж ирж чадаагүй малын бүх эмчнэртэй энэ баярын мөнгийг хүргье. Баярлалаа. Танд ч гэсэн сайн сайхны бүсий эх он жилүүлээд амжилт төр байгуултугай гэж. Энэ саяны үеийг хэлсэн байна. Энэ саяны үеийг хэлсэн байна.
бүгдээ. Шинэгээ хоолойгоо чиглэхэд суусан гэж ойлгосон. Үлдгэсээр хүн жоохон эцмэл болохоор амрах гэж байна гэж ойлгоод суух гэж суусан гэж ойлгосон. Тэгээд ихтэй таамны сэтгэл зүйн хамгaalсан дээр сайхан сайн болдог мэдээж шинжлэлийн энэ сайхан баярын үдээс Монголын модын инженерийн баярын өдөр гранд вэд ясаллыг гэж
цараны жумдаан контакт давхцааны нийлүүдээр энэ шиг дуухаар 80 цэгийг жумдаан таавлаа. Яруу сонсогдсон гэж бүгд үзэлтэй байгаа юм болж байгаа. Тэгээд хааны мөн сэдвэргүй ажилласан хоёр өрөмбөж байна. Сэдвэргүй ажилласан автос сэдвэргүй ажилласан болтоо байна. За ингээд бүгд намжиж Заявление доставлено личным сюрприз вечер. Бид нар орчин холбооны улстай хэлцээтэй таабахын хэсэгнээ мөн технологийн юмнуудыг мэдээж оршиж байгаа ба. Тийм болохоор любите девушки, энэ бүх бүсгүйчүүдийг хайж и